эцгээд бас нэлээдгүй олон асуудлууд явлаа. Тэгэхээр энэ олон асуудлууд донд магадгүй одоо шинээр сонгогдсон их хурлын гишүүд маань өмнө байсан гишүүдийг бодох юм бол бас мэдээллийн хувьд бол харилцан адилгүй байгаа. Бид нар одоо анхны хилцүүлэгт нь ороогүй хуйлыг одоо бас хилцээд өнөдөр явж л байна. За хоёр дахь хилцэг эцсийн хилцэгт нь орж байгаа хуйл бид нар ороо явж байгаа. Энд гарч байгаа нөхцөл байдлыг бид ярихаар яагаад ингэж нэг заавал энэ хуйлыг батлах ёстой. Цаана одоо олон асуудлууд хүлээгдэж байна гэсэн байдлаар ийм нэг шахсан байдлаар асуудал хандаад байгаа нь бас нэг тийм таалагдахгүй байна. Хоёрт энэ асуудлууд дээр бид нар өнөөдөр одоо хилцэх асуудлын дараалал янз бүрийн одоо биднэрд ирж байгаа мэдээлэл маань тамгын газар маань бас одоо юу гэдэг нь энэ асуудлуудаа ингээд тодорхой биднэрд бас хэлээд одоо өгж байгаа материал дээр өгмөр байна. Энэ асуудлууд тедэн сарын тедний өдөр тэгж хилцэгдээд ийм одоо хүмүүс ийм санал өгсөө. Тэгээд энэ асуудал ингээд явж байгаа. Тийм учраас та бүхэн одоо мэдээлэлээр бас бусад гишүүдтэй адилхан бид бас мэдээлэлтэй болмоор байна. Тэгээд энэ асуудал бид нар бас өөрсдийнхөө байр суурийг хэлж энэ асуудалд бас одоо дэмжихгүй тал дээр бас оролцож энэ хуулийг батлах тал дээр оролцмоор байгаа шүү. Тэрэн дээр зөвхөн одоо энэ асуудлыг зайлшгүй хэлцэх ёстой гэдэг ганц үгээр бүх асуудлыг бас хааж боомооргүй байна гэж бодож байна. За өнөөдөр энэ одоо гадаадын иргэн харайтын тухай энэ хуулийн гадаад иргэний эрх зүйн байдлын тухай хуульд одоо нэмэлт өөрчлөлт оруулах тухай нэлээд одоо олон чухал асуудлууд энэ заалтууд орсон байна. Энийг дэмжиж байна. Мэдээж одоо Монгол Улсын засгийн газар одоо зарлцсан байгаа. Гадаадаас одоо жилдээ 400 сая жуулчин авна гэдэг өнөөдөр Хинтийн аймагт Монгол Улсын нийт төсвийн ихэнхийг аваачаад тэнд аялал жуулчдын том бүтээн байгуулалтууд хийж байгаа гэж ойлгож байгаа. Өнөөдөр ч гэсэн батлагдж байгаа төсвийн одоо дийлэнх их нь Хинтийн аймаг руу яваад байгаа. Тэгэхээр энэ асуудалтай бас уялдаатай өнөөдрийн энэ хилцэж байгаа энэ асуудал маань бас одоо гадаадын одоо жуулчдын Монголд орж ирэх энэ боломжийг нэмэгдүүлж байгаа хаа гэж бодож байгаа. За, ер нь л Сүхбаатар аймагт бичгдсэн бомб гэдээ байдаг. Тэн дээр бол одоо бомбын нэвтрэх чадвар үнэхээр сулаа. Өнөөдөр бид нар 400 сая жуулчин авах гэж байгаа бол тэр бомбыг хөгжүүлээд өгөөч. Тэр нэвтрэх чадварыг сайжруулад өгөөч. Өнөөдрийн байдлаар ер нь зүгээр тооцоолоор нэг хүн нэвтрэхэд бараг 1 минут зарцуулж байгаа. Шалтгаан нь болохоор тэндэх дэд үс дэндүү сул. Ямар одоо интернет тэр сүлжээний асуудал муу болохоор нэг хүний пассвортыг уншуулад баталгаажуулах гэж тэр 1 минут зарцуулдаг шүү. Тэгэхээр энэ дэр нэмээд хэлэхэд бид нар одоо эргэцүүн хувьд маш олон давуу талууд бий болох чадж байна. Гол нь энэ бомтор нэвтрүүлэхтэн хүчин чадлаа сайжруулах бүр тусгай журам гаргаад тэр үйлчлэгээнийхэн тэр ажилчдийнхэн тэр соёл боловсон байдал дээрэс нь энэ дэд үсийнхэн сайжруулах тал дээр манай энэ яамныхан маань бас энэ дээр анхаарал өгөөч. Ер нь нэг эзэнтэй эзэнгүү хідэн сайдуудын дунд энэ асуудал орхигцоор олон жилийн өнгөрөөсөн. Одоо хил хамгаалах газар маань бас буцаагаад энэ бомбын асуудалд оролцож байгаа юм байлаа. Үндэсний аюулгүй байдлын зөвлөлийнхаа хувьдч тэр одоо хуульчин сайд маань энэ асуудалд анхаарал хандуулж өгөөд энэ бомбуудын хөвжл төр илүү анхаарч өгөөч гэж хүсэж байна. За тэгэхэд олон улсын бомб тэгэхэд одоо энэ томьёолууд байна. Маш одоо сүржин нэртэй. Үнэхээр бас ийм дарьцсан бомбууд байгаа шүү. Та бүхэн маань энэ дээр бас манай засгийн газар бүгдээрээ одоо энэ дээр анхаарат энэ олон жуулчин авах чигээ бол нэгдсэн бодлоготой байгаарэ гэж хүсэж байна. За дэмжиж байгаа гэдэг нь бас. За дэмжиж өгөллөө тийм ээ. Дэмжсэн 3 дэмжээгүй 3. За эрхэм гүшүүн Нямагийн энх хөлд. За би энэ хуулийн төслийг хилцхийг дэмжиж байна. Ер нь амьдрал дээр уран гарч байгаа асуудлууд шийдвэрлэх боломжуудыг нь харж байгаа тийм хуулиудад тэтгэргүй шаардлагын дагуу нэмэлт өөрчлөлт ороод явдаг. Тэрний адил энэ гадаадын иргэдийн эрх зүйн байдлыг тодруулах, ялангуяа виз олгох үйлчлэгээтэй холбоотой энэ зүйлүүдийг
бай уу юу ингээд болсонгүй болгоод явчих зүйтэй гэж үздэг. Тэртээ тэргүй бусад улс орнууд ч гэсэн дэлхийд болоод өөрийг нь тойроод үүсэж байгаа нөхцөл байдлаа холбогдуулаад энэ визийн журам дэглэм энэ удаа бүгдийг шинжилээд өөрчлөөд явдаг юм жамтай. Тэгээ энэ дээр нэг гурван зүйлийг одоо чин зэрэг биш үнэ.